Яач. Тэр дав саваад байсан галаргуу хийгээд харцтай. Зөөхөн дараа хийгээд барь итэж. Долгосон. Яат хийгээд. Яах уу өшөө юм ачаар гаргаад наад чи. Өшөөгөр аргагүй болчихлоо гэдгсэн чи. Давсаа хийгээд арцаа хийгээл гэсгүй хараацсах гэсэн чи. Бас нэг хэр долгосон юм гаргаад энэ цаг айлтуул. Юу биш. Өвдөг мөвдөгөр биш. Булчин байдаг. Тэр булчингаа дагаж янгина. Баян хичээлэн хөтөөл. Эндээ чөвдөл хаана авч байгаа вэ? Одоо богоодоо сууж байгаа бүх хастаа цугаараа сууж байгаа. Догоо явуулдаг нэг ярьж өгнө. Нөгөө Тэр байхгүй шүү дээ. Тэр манай тахцаа. Тийм ээ. Манай заав цуг. Санаа мотоо харах байхгүй. За сая энэ байгаа даа сая за. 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 За би тэгээд 2025 оны 6 сарын 29-ний өдөр ингээд хүүхдийн гатргийн сууц ингээд явж байна. Сайн өгч. Ямар ямар. За манай нөгөө талын вогооны ус. За сайн байна уу та сайн явж гин үү? Тайд хөөх охин явж гин. Насанд хүрсэн байж хүүхдийн бэлдээ дээр суудсан хүүхдүүд. Гэж сууж. Маш их ээшээ суух хүмүүс. Та хоош. Та бол ээшээ сууч. Тийшээ сууж. Ээшээ сууч. Ээшээ сууч. Аа хайр болохгүй. Ээшээ сууч. Сайн уу? Маш их. Окей, тэгээд Хүүхэн гурван хүүхдийн аваад бас авсан. Үгүй амжихгүй нөгөө нэг одоо шууд хөдлөө шүү. Хурдан сууж. Аа, тэгээд гараад байна. Ямар ч гэсэн гурыг авчиг гээ. Бас яхтайгаа болсон. Байна уу? Ухаан байна уу? Хоёр байна уу? Энэ чи их Юу вэ гинэ? Цаагаад юм цаагаад байна. Гоё байна охин уу? Хоёр байна уу? Цууцсан юу вэ? Ой, юу цууцсан юм вэ? Цууж байгаа явж байгаа юм чи юу цууцсан? Юу Вогоо. За нааш хараарай. Аа. Нааш хараарай. За. Сая манайхны юу яатаад ургийн баяр болоод Аа. биднес очиод ургийнхаа баярт оролцоод тэр Батсүмбрийн тэндээ чинь тэр сүнгэрийн гол гэж нэг дуу мөм юм уу юм уу их гоё. Оо, тийм. Нэх гоё. Сайн бодоо тунгалан сайхан нарийн голтой юм ээ. Оо, за. Тэр дөрвөн мөртөө хоёртлаараа дандаа моцтой. Оо. цэц. Их гоё газар очиж манайх ургийнхаа баярыг хийж байгаа. Ургийн баярт байх өдөр нөм бидний ид чинь одоо 8 улаа юм ишээс эцэг Аа, ишээс за. 8 улаа. Тэгээ тэрнээс одоо ганцхан хүн нүртсэн гэж байна. Тэгээ цэрмэ аниа. Одоо тэр сэнжид төрж эднэрийн бодроо багш эднэрийн их чинь. Тэгээ та нар 6 айлих чинь юусоо бас л тийм одоо чи нуангийнх байна. Анаагийнх байна. Ер нь манайхан чинь 5-аас дээш хүүхдүүдтэй юм байна бүгд. Тэгээд тэр чинь салбарлахтаараа найцаа шоёроо хүмүүс ихэж бичсэн байна. Тэгээд сая бид нар яг нэг гоё За манай папа манай. Тэгээ нэг зураг мураг дараад байгаа бас. Тийм. Тэгээд яг хүн үзсэн ч бай, үзээгүй ч бай нэг Тэр хилэн тийм ш. Тэгээд тэр зогооныхон дотор тааталтай. Чинь Оросд байгаа хүү. Өө Монгол мал Монгол хан. Тэр нүг доор байдаг Оросууд биш үү? Оросод байдаг шүү дээ. Тэрний чинь тэтгэл Монгол. Хоёр. Ямарсан тэр вогоон түрүү зам гол хоёроор загла. Тэгсэн чинь дотгоо хүчээр дарахаар нь би хүчээг өмөрөөд Хүчээхийг нардаг. чи машинд ороо суу чи гээд хүчээг зэрэг. Тэгэхээр тэр бичлэгийн нэр лодоогоос нэг харах юмсан. Өдөр ярьж байгаа хүчээ байдаг. Алган онгойлгоо чанаа. Буцахгүй жирээд болдгоо. Яаж ингэ тарсан чи нөгөө хар хогч өмдөө шатсан. Хүүхдүүд байх шиг тийм ээ. Аюултай. Сад хэзэн байгаа. Бид нар гэлэхгүй штэ. Гоё. Салсан штэ. Тэгээд би нэг гоцоо дээш. За тэгээд дүүндрээ зорж ирсэн маш их баярлж байна. Дуурал нь ирсэн болоо бүгд тэр гоё бөөнөр хоолноо гаргаж байгаа. Тийм одоо. Өдөр ч гол гарч ядарсан байлээ. Тэгээ гол нь бүгд тэр эрүүл саруулал байх нь чухал тий баба. Эрүүл саруул байж байвал тэгээ Яг хоо өөр чигээр биелүүл наа чигээр уулзсан. Миний хөдөлгөөн бүгд яг л өөр гахын нийтлэг дагуулаад ах トゥ дээр хөдөлгөөн ямар ч байсан холдоохгүй төлөө явж байгаа. Нүнэ баярлалаа би зүйлтэй. Миний хөдөлгөөн отохон багтсан Яг баярлсан гэж. Угсаач би тэр бас барай чих болсон. Дотор батна. Маш одоо үзье. Бүгдийг хичээл би Нэг нь Яг Баяа. ээжиг нэг өнгөрөхөд нэгэрээ. Дараа нь би нэг ирсэн. Хичээл байдаг хэм битэ залуу шүү дахан дээр байдаг. Одоо бишээ ол дээр ирээ. Аа зам. Хаандрах тийм үү? Яваад тэгээд.